Lens clutch, condition, тэрх хотодны үндэ. Эр чөнөм хүн хорвогийн хүчрэхэг амтэн хүн хосгүй хөгжилт ухаан сэтгэх үед хүн баалэрийг орхиж соёл эрэгэмшлийг эзэмшээд байгалийг ялав гэж тунхагласан оддын хүрээлэн орчлон ертөнциг хотоохондоо ганцаа сэтг баримтлж байгаа оюун төгс дээд төрөлд хүн тантай орон байр хувь зяа нэгтэй төрсөн домби баяр тавиа гэтэл магтад байсан агай хүн тэнийг гэр орон ховхон бизнес чин заримдаа олдсонгүй гихтэн би үзэл бодол эрдмийн тухай яриагвэ тэнэгч байсан цэцэн ч байсан ялагаагүй хүн хүн гэдэг чинь юу юм бэ хаан байна хүүхний гоо сайхан дуу ирчүүдийн бяр тэн хэнд үү шинж тухааны Өнсийг эзэмжсэн чадварт нь үү? Шин загвараар хувцалсан тэр биенд нь үү? Үгүй ээ, үгүй дээ. Хүн гэдэг зөвхөн өсттэй толгоонд доторх ган цайг үл тайлагдах шингэн алдулсан үлэмжийн хүчт өөрөг тархинд нь байна. Хэрв тэр шидэрдмэг гэмтэй вэс, хээрийн тунгал горхны ундаргыг дарсантай адил. Ухаан сэтгэхүй тогоонд дусал хор хайваас уурагж байсан модны үгийг хөрөөдөхтэй ижил урамтай хурдан онгоцны хөдөлгүүр унтрахтай адил уулс гүрэний засаг сүнхтэй ялгаагүй ийм ин учир хүн танаас гуйхын Эдэр баг цагаас ухаан мэдрэлийн хайр Итэх унтх хийгээд арх тамхины хороор эдтэй сайхан тэрнийг өстэм шиг битгий бөм бүгд битгий мэдсэрвэж хүн гэдгийг тагно би чалгаагүй та ч өртсгүй түүхэн өртөө элэн цулнцын хийсэн муу муухай багдаагүй энэ бидний хийх сайн сайхан ялгаагүй Дэлхий юутайг сая би ойлголоо. Дэрэгдэн хүн хичнээн өчүүхнийг одоо би мэдлээ. Залуу явахад дэлхий баг би том байж захтан өтөллөө туулж аварсангүй. Явахстай замаа оргшолсон чинь ямар хурд байна. Яваад ирсэн замаа эргээд тарсан чинь ямар богинохан байна. Амдэрлийг би мэдгээс онлыг би мэдхгүй амраг бусгүйтэй онлоор харьцахгүй сэтгэлээр харьцна аль нэгэнтэй теормоор талх зүсдгүй хутгаар зүсдэг астар гүнхтэй цогтхон жемсэр ойлгохгүй нулим сар үлдэг дузан дузан битгүн ухааны сургаалагч би мэдхгүй зутруу намрын хүйтэн борооноор гал удаж хоосон суухыг би мэдэн Зуны халуунд цэл газар ангаж цангахыг би мэдэн дург шиг хүүхнийг хөрг шиг зүссэн болоод араараан төвөөлхийг би мэдэн. Нэр алдар болж айл айл дөргдхийг би мэднэ. Нэг өдөр баян явж зүүн өдөр хоосон хонхыг би мэдэн. Үннийг цөөхөн хүнд дамжуулж зүүн хүн хараахыг би мэдэн. Үзтэл хоосон магтаалыг бүгдээрийн сашаалж ганцхан найз шүүмжлэхийг би мэднэ. Ай хөрхи алтан өсгтөө онлын том том бятуудад адууны махаар хоолох тухай байхгүй. Онол мэддэг хүн намайг идеалист гэдэг юм. Овондоо аль нэгэн комьёнд багтчин байвал болох нь тэр. Хүн хүнийн хайрлах хэрэгтэй. Гэвч хэмжээтийн хайрлах хэрэгтэй. Хүнд зогсож байгаа дүр гаргах хэрэгтэй. Гэвч үннээсээ зогсчихгүй хүн хүнтэй нөхдтэй амьдрах хэрэгтэй. Гэвч хүний өөрийн хатуу цаг байхгүй бол бас сонь.
Энэ хорвоод хүн гихч эсвэл хүн юм өгөх гэж эсвэл хүнээс юм авах гэж хүн болон төрдөг байна мө. Өгөх ч юм байхгүй, авах ч юмаа мэдхгүй өчүүхэн амтан яваагүй гэж сэтгэл амар бодсон би. Ингээд бодохоор дэлхий арай багсаж би арай томсох юм. Хитрхи хайртай чамдаан би хэрэлт гэж дурлсан юм аа. Хэрүүлийн дараа улам хайрлсаар хиттэй хагацх гэж тассан амьдрал дандаа зэтгэх гэж 13 тэгсэн гэж алтан дэлхий зяасан юм биш л дээ. Алста мөх гэж нүссэн. Хатах гэж гол мөрөн өрсдөг юм шатах гэж аймал ургадаг юм үхэх гэж хүн амтан төрдөг юм үрэгт гэж хот цөөрөн босдөг юм ер нь чадалтай чадалгүйгээр дагс ертөнцид мөнх үлтэж мэдэх нэ. Наван туулсан амьдрал ийм нэг он жилүүд. Даваагүй ууд нуруу шиг цэнгэртэд. Өссөх насанда минь тэртээ цан нь өмнгийн дулаан гизгархан шиг сүүмэлзэнхэн үлдэжээ. Нарлагхан далдаан хулан даг шиг өссөн найз нөхөд минь өвгд эмгд олцоолоо. Танхил багын минь найзууд та гэж дуудан хүнсдэглийн хүйтэн хуурай малгайг эгэл толгойд минь өмсөгжээ. Эн чин та нарын толгойтой ижил толгой. Эрхэмд тэмэгч биш, боолын дөнгөгч биш, эхнөдгийн сэтгэлийг өмсөж өссөн толгой. Гэтэл намайг гин буруугүй, алдаагүй, гинэн хөнгөн зангүй, гэр бүлийн явдлыг жижигрэхгүй. Тусгай төрсөн өөр хүн шиг үзэж, туг шиг, эрхэмсэг, тамга шиг, хатуу, өгсөн юм шиг амгүй эдгэж одноо. Үгүй ээ, үгүй. Би амьд хүн. Амьд хүний юм бүхэн надад би. Амьд хүний юм бүхэн надад хэрэгтэй. Амьдлаар нь амьдэрч, зовлонгоор нь зовж, алдаж, онож, баясаж, гомдож явна. Хүн хүнээс онцгой байх гэж би. Хүний ертөнцид төрсөн юм биш. Хазгай бүхний эндэгшилж өгөх гэж хатуу ухрууд ирсэн юм биш. Хувилган хэрэгтэй болоход бурхны орноос өргөдөж ирээгүй. Хулгай чирэгтэй болоод чөтгөрийн орноос баригдаж ирээгүй. Хүн хэрэгтэй болоод хүний дунд өөрөө төрсөн юм. Хүн нэг нь үрлцгэж хүйтэн гарууд өөрөө төрсөн юм. Хамгийн эгэл амьдралаар амьдрах гэж төрсөн юм. Халуунд халж хүйтэнд хөрөх гэж төрсөн юм. Хайрлаж, хайрлуулж, хаягдаж, хараалах гэж би төрсөн. Дамах талар дээрч явах гэж төрөөгүй. Тараг даамал болж, даварч гүйх гэж төрөөгүй. Нарлуулж биеийн тоогоо зэвэрчвдэх гэж төрөөгүй. Дагнын сайхнын шилээд тэмэрч суух гэж төрөөгүй. Багдаан гутлалдахгүй хөлн өцгөн үйх гэж баг сургуульд харандаагаар дутж чороноос бад төөх гэж багийн хурал дээр өрх төлөөдөн очиж зайг нь уулах гэж баян төмөнд ноо сугааж өлсөж бөөсдөг гэж би төрсөн. Хүний унаа зэрэгчлэн гараа өргөж зогсох гэж төрсөн. Хүүхэнд дурлж хаад олигтой хувцгийг гуниглах гэж хүнд гуниг мартагнахын тулд хөлчөөрхөх гэж төрсөн. Сэрхэж би багад гэж зовх гэж төрсөн. Тажиггүй хин явсандаа хүний ич явлах гэж төрсөн юм. Амаа сүлд нь өөрөө барих гэж төрсөн юм. Авгаачуудын ховжийн дөртөх гэж төрсөн юм. Айлын охныг чангаж хихтэн зайг нуулах гэж би төрсөн юм. Сайхан залуу яваад мууха өгөн болох гэж төрсөн юм. Сайн ханаасан салж өнгөрсөн хойд нь ойлгох гэж би төрсөн юм. Сар шиг нөхтийнхэн үхгийг үзэх гэж ойлгох гэж би төрсөн юм. Хүмүүсийг ойлж авахт нь инээж яваагүй нь гавья. Хүйтэнд хөрж байхт нь халуун өрөөнд заларч хүнэнсэн тэргээр дайрч хаад өнгөрч яваагүй нь гавья. Энэ бүхнийг элгэн садан хүмүүс та нартайгаа хуваалцаж яваага.
эсгий гэрт аж төрж явган гүйж явсныга эрхмийн дээд эрхэмсэг гавья гэж би үзнэ. Мөрөөдөл гэдэг энхүү ертөнцид мөхсгөн төрсөн бүсгүй чубруу биш, мөнхөд ноёлох харин ёсн. Хайртай хоёрыг сүгтрүүлдэг нь хам байгалийн зарлиг юмдаг. Харан танилцж явган дасдаг нь хатан дэлхийн зарчим юмдаг. Даснаа гэдэг итгэлийн тавлан, дагуулж хэлбэл сэтгэлийн зовлон. Дэлгэр хорвогийн хаан ч гэсэн дэнд ухав өөртөө жаргалгүй. Хөндлөнгийн хүнээс харамтан довж хөөрхий зүрх урагдах шахтаг юм. Гэмгүй байхад хардан гэдэг, гэрт гадаагүй мөрдөн гэдэг, золгүй надаар дүүрэн болохоор зовлон бүхний дээдэн юмдаг. Амар хүхнийхэн үгийг даалгүй асгарч битгий гомдоор. Арих амсч нөхдтэй нийлээд араар нь битгий тавиар. Харчууд бидэл өнгөрөөс биш. Хаанаас гүйцхийн бэ тэднийхэн гавьяг. Тэд айлын ууган галыг асааж, тэд авдарны утаа тоосыг илч, тэд ахтай цай амттайн холон чанж. Тэд арван сар алх үрээн тэж. Ядрахт чин таны мөгдэг яваа гэж зөөлхөн гараан гэлэн. Яваад өгт чин таны хүүхэд чиг дагаж ягаахан хатар дээрээ нулимстай үрдэн. Хөдлөмөрсөг яныгсэг зөөлхөн гараан. Хөлстэй хэрэгтэй хувцсыг чинь угааж хоолон идчихэд боссоод явсан ширээний чин дэргэд хоосон аягнуудын дунд ганц сархна мөртөнө. Элэг бүс тай мөрөн голн. Эргэн эргэж уужин болгодгийн. Элт бодол томон мөрөөд хүнийг лээж буурлуулдгийн. Шидсэн чулуу очсон гадраа ширүүн дусаад ойждгийн. Хэлсэн үгс хүний сэтгэлд хизээч гсэн байж байдгийн. Салал, уулзалт, ядрал баясал, сайн нөхдийг гарнаж өгдөг юм сайхан бүхнээс илүү дурлуулж садан төрлөөс ч давуулдаг юм. Ай хөрхи сэтгэлийн зүй амраг дурлал үйтгэр зөхрөл айлгуу дуу өрм зэрэг ай хөрөвдөх энэ бүхнийг тэмдэлхий тэнгэр бурхан хүн зяасангүй тэмцэл хөлмөрийн дөлн дунд хүн өөрөө байлдаж олсын хүн шиг сэтгэж хүн шиг итгэж хүсэл мөрөөдлийнхөө шуурган тэмцлээ хүрэл зуунаас идэвгүй хүртэл хүндтэй замыг туулсан амьтан таян дэлхийн хаан ч гэсэн дахиад байхгүй. Ганцхан, ганцхан хүн хүндээ дурлах сэтгэлтэн буюу хүн хүнээ аврах сэтгэлтэн буюу хүн усыг ч ундраах шидэтэн буюу хүн уулыг ч нураах хүчтэн буюу хүн алтан дэлхийн эзэн буюу хүн алсын одны зочин буюу хүн. Ерөнхий бэнцтгэгч Grand Marshal Luxury Vivas Эрхэт Монгол Групп.